Манж ном. Зурчин манж үндэстэн даачин гүрэн гүйсгэн байгуулж 1636-аас 1912 оны хүртэл оршин тогтносон юм. Хятад, Монгол, Тайвань орныг хамарсан 14.7 сая км2 нутаг дэвсгэрийг эзлэн Хятад, Манж, Монгол, Төвд, Хуй 5 өнгөтнийг захирсан гүрэн байлаа. Анх өмнөд Манжуураас мандаж 1636 онд Мөгдөн хотод төвлөж 1644-өөс 1661 онд бүх Хятад орныг эзэлж 1636-аас 1757 оны хооронд бүх монголчуудыг байлдан дагуулж эзэлсэн. 1601 оны үед Нурхаж өөрийн харьяат Манж зэргүүдээ Шар, Цагаан, Улаан, Цэнхэр гэсэн 4 үндсэн өнгө бүхий 4 хошуу болгон зохион байгуулснаар хошуу тугийн системийг бий болгосон. Тэрээр илүү олон дайчдыг элсүүлэн 1615 онд өөр 4 хошуу бий болгож байгуулснаар 8 хошуу тугийн цэргийн систем бий болсон. Даачин гүрний 8 тугийн цэрэг асар гарамгай байлдах болсноор зарим Монгол аймагуд сайн дураараа нэгдэн орж байсан. Манж гэдэг нь дайчин эсвэл зөрөгтэй гэсэн зуршид үг гэдэг. Манжууд нь нум сумаар энэ эзэн тулсыг үнэлсэн гэхэд худлаа болохгүй болов. Азийн нум сумтан ард түмэн дотроос бараг сүүлийн удаа нум сумаар тесрэлт хийсэн харваач ард түмэн гэж хэлж бас болно. Манжууд нь хагас анчин, хагас суурин ард түмэн байсан бөгөөд тэд ангөрөө хийж харваж намнахтаа энэ сайн байв. Манж нум нь ойрын харваанд оновчтой бөгөөд анх татхад хатуу харин хойш тултал татхад зөөлөн болдог. Уг нум нь 130-аас 170 см хэмжээтэй ивэр ширмэс бод нааж зүүж хийдэг нийлмэл нум бөгөөд нийлмэл нумын дотроо хамгийн томд тооцогддог. Манж нарын сум нь урт хүнд жинтэй, сумны өд нь их урт, том ба ойрын зайд маш улуун оновчтой нисэж маш их хохирол учруулдаг сум юм. Энэ нь ямар ч хуйг дуулгыг цоолох боломжтой болгодог. Манжуудын байлдан дагуулын үед ном сум нь цэргийнх нь гол зэвсэг байсан. Манжууд номыг гонг, байлдааны сумыг сэрдаан хэмээж, сум агуулах саадаг савыг жибэлэ, харин нум агуулдаг хоромсох савыг дашууан хэмээн нэрлэдэг. Дэлхий дахин галт зэвсэг хөгжиж, нум сумыг орхиж байсан ч манжууд хэрэгэлсээр мөн амжилттай байлцаар байсан юм. Үүнийг нотлох баримтууд бол Хятадын шархууд болсон Мин улс Манж хоёрын дайнд манжууд өөрөөсөө 2 дахин илүү Мин улсын цэргийг бод цохиж байсан. Чинлүн хааны үед манжууд хамгийн оргил хүчрэх зэгтээ хүрсэн бөгөөд Чинлүн эзэн хаан 1735-аас 1792 он хүртэл цэргийн цуврал аян дайныг хэлүүлсэн. Энэхүү аян дайны ялалтуудаа тэмдэглэж үйл явдал тус бүрийг Европ зураачдаар зурулж үлдээсэн байдаг. Эдгээр зугаас харахад Манж цэргүүд ихэвчлэн ном сум ашиглан дайцсан. Харин эсрэг тал нь голдуу цахиур буутай байхыг зургаас харж болно. Тэд өөр Азид хяналтаа тогтоох зорилгоор Зүүн гарын хаан тулстай 1755-аас 1757 оны хооронд 2 удаа мөн дахин Шинжаанд амар тамирыг тогтоосон нь буюу 1758-аас 1759 оны хооронд дахин 3 дахь удаага аян дайныг хийсэн. Бусад 7 аян дайн Жинчуан, Сичуаны Голронг дэх 2 аян дайн, Тавианы бослохыг дарахын төлөөгтэй. Бирмийн эсрэг 1765-аас 1769 оны хооронд хийсэн 4 аян дайн. Вьетнамчуудтай хийсэн 1788-аас 1789 оны хоорондох дайн. Балмын хил дээр Гүрка цэргүүдтэй хийсэн 1790-ээс 1792 оны дайн. Үүнийг Манжийн төвхөн дэх 10 их аян дайн хэмээдэг. Уг дайнд гарамгай гавья байгуулсан 8 төвийн цэргийн жанждуудын хөргийг Манжийн хааны ордонд зурулан залсан байдаг. Мөн хожим Манжийн ном сум цэргүүд хар тамхины дайнд Европчуудтай хүртэл маш сайн байлдаж байсан гэдэг. Манж ном нь сүүлийн 300 жил Азид өргөн дарахж Азийн бараг бүх улс Манж номыг цэргийн зэвсэглэлдээ хэрэглэж байсан.
одоо ботход манжуудын соёлын нөлөө үргэлжилсээр байгаа бөгөөд монголчууд өнөө хүртэл манжийн нөлөөтэй дийлэх хувцас манж төрлийн номыг хэрэглэсээр байна. Өнөөдөр бүгд найрамдах хятад ард улсад манж ном сум харваа маш өргөн хэрэглэдэг. Хятадын нэгэн уламжлалт соёл болон хөгжиж, манж хятад залуус манж ном соёлыг хөгжүүлсээр байна. Тэдний мөхлийн нэг шалтгаан бол амрыг нь бодоод захир буу хэрэглэлгүй харин ном сумаа ан ав дайн байлдаанд байнга хэрэглэж уламжлаа хадгалж явсных бөгөөд уламжлаа хадгалахыг манжийн ивэр засагч хаан зарлиг буулгаж цэргийн зэрэгчдээ сануулсаар байсан бөгөөд ном сумаар харвах уламжлалыг манжууд хамгийн сайн авч явсан ард түмэн гэж үзэж болохоор энэ уламжлалтаа хэтэрхий үнэнч байснаасаа болж сүүлд Европын армидтай тулалдахад дэндүү хоцрогдсноо мэдсэн ч галт зэвсэгт шилжихэд дэндүү оройтсон байлаа. Ийхүү 1912 онд манж улс мөхөв.